Сайн байцгаана уу? Өндөт эцэг эхчүүд, Эрдэнэтэн багш нар, Ирээдүйн Дэлхийн Монгол иргэдээ. Орчин сургуульд зэрэглэлийн цогцолбор 2021-22 оны хичээлийн жилээ амжилт бүтээлээр дүүрэн эхлүүлэхэд ийхүү бэлэн болоод байна. Бид дэлхийн нийтийг хамарсан цар тахалтай нь үр тулж, хүндхэн сорилт амаргүй цаг хугацааг туулж байгаа ч сургалтын чанараа хадгалж, олон улсын ISO стандартынхаа дагуу тэргуун туршлага бүрээ байгууллагынхаа мэдлэг болгон хувиргаж, хичээл сургалтын үйл ажиллагаандаа шингээсээр байна. Үүний үр дүнд сурагчид маань цахим, танхимын сургалтаас үл хамаарч, олон улсын шалгалтуудаа амжилттай өгч, дэлхийн топ эхтэй сургуулиудад 100 хүртэлх хувийн тэтгэлэгтэй тэнцээр байгаа сайхан мэдээтэй байна. Амаргүй цаг үед ISO стандартыг амжилттай хэрэгжүүлэх нь үйл ажиллагаагаа тасралтгүй сайжруулах, газар зүйн байршил, цаг хугацаа, орон зайнаас үл хамаарсан хичээл сургалтынхаа чанарыг хадгалж болдгийг баталсаар байна. Цаашид үйл ажиллагаагаа улам төгөлдрүүлэх зорилгоор ISO 21001 стандартыг нэвтрүүлэхээр зорилт тавин ажиллаж байна. Ингэснээр бид дэлхийн жишгт нийцсэн байгууллага болсноо Кембрижийн олон улсын хөтөлбөрөөс гадна хоёр дахь удаагийн ISO стандартаар дахин баттах юм а. Өнгөрсөн хичээлийн жилд олон уралдаан тэмцээнд сурагчид маань амжилттай оролцож төв дэлхийд Монгол улсынхаа болон сургуулийнхаа нэрийг олонтаа дурсгасан сайхан мэдээнүүд ар араасаа хөөрсөөр байна. Эдгээр амжилт нь цэцэрлэгийн 3 наснаас 12 дугаар анги төгсөлөх тогтолцооны сургалтын чанарын үр дүн билээ. Ингээд байгууллагын дотоод журмын дагуу дараах сурагчдад 2021-22 оны хичээлийн жилд сургалтын төлбөрийн 100% тэтгэлэг олгож байгаагаа ийхүү зарлаж байна. 12-ын А ангийн сурагч О Тэмүүжин, Менделеевийн химийн 55 дугаар олимпиад, олон улсын химийн 53 дугаар олимпиадаас тус тус Монгол улсын анхны мөнгөн медалийг хүртсэн амжилттай байна. 12-ын С ангийн сурагч Э Тэргэл, олон улсын биологийн 32 дугаар олимпиадаас мөнгөн медаль хүртсэн амжилттай байна. Сурагчдынхаа ирээдүйн сурлага хөтөлмөрийнх нь үүсэл өндрөөс өндөр амжилтыг хүсэн ирээё. Олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөр стандарт, ахагч нарынх нь амжилт хос хэлтээр уншиж бичиж сурахаар 1-р ангид элсэн орж буй 6 настай бяцхан сурагчид болон анги дэвшин суралцаж буй сурагчдын амжилтын суурийг улам баттаж, ирээдүйн дэлхийн Монгол иргэдийг бэлтгэх үйлсэд зүрх сэтгэлээ зориулж буй Эрдэмтэн багш нарын сэтгэлийн дэм болох болтугай. Та бүхэнд 2020-21-22 оны хичээлийн жилийн мэндийг хүргэе. Баярлалаа.